Хаана явна болоо? За, хаана явна вэ? Өөх, ямар хурдан хариу өчтөн юм бэ? Хэн бэ гэнэ үү? Өө, аргагүй шүү дээ. Би нээрээ шинэ дугаар авснаа хэлээгүй байгаа юм байна шүү дээ. Хайр нь байна. Ямар хурдан хариу өчтөн юм бэ? Уг нь манай хүн чинь ногоон дээр нь дарж аваад улаан дээр нь дараад унтраагаад байдаг шүү дээ. Юу гэнэ вэ? Би гэр лүүгээ орж явна. Ахиж битгий мессеж бичээрэй гэнэ үү? Энэ яагаад байгаа юм болоо? Яана. Оо, миний маань. Ёо ёо, өнөөдөр чи одоо ядаж над руу нэг ярьж болно доо бас аа. Догчж болно шүү дээ энэ чи. Би ч яг одоо улаан ногооноос хэтрэх биш дээ юм бол. За. Ёо, өнөөдөр нээрээ ямар аймаар халуун байваа. Ногоо гасламаар бараг нохой ч гасалж чадахгүй энэ дөө бараг. Аймаар халуун биш үү? За, нэг хүйтэн юм. Хой, ам цангаад ир хүйтэн юм. Ундраа. Хурдалтай ам цангаад ийштэй хөш. Ам цангана гэснээс өнөөдөр бүр баларлаа. Яасан? Чи нээрээ сонсоо хөш. Манай ажилчид цайны цагаараа хажуу талынхаа цайны газар орохгүй юу? Жижигхэн зоогийн газар. Тэгэл тэр шөлний амттай бай. Тэр шөлнөөс жиж хамаг хөлс гараад бүх хүмүүс пиджакаа тайлаа суучид би тайлж чаддаггүй. Шившиг боллоо шүү. Тайлахгүй яасан юм? Юу тайлахгүй яах юм бэ? Чиний нөгөө арвилын хэмнэлтийг өмсөө явсан чи яаж тайлах юм бэ чи? Алийг нь өмссөн? Нөгөөдхийг чинь өмсөө явсан шүү дээ энэ чи. Зөндөө байгаа шүү дээ. Ямар хэцүү юм бэ? Энийг өмсөө явсан юм аа. Энийг өмсөө явсан. Энийг өмсөө явсан шүү дээ чи. Ийм юм өмсгчөө тэгээ намайг одоо тайл гэдэг юм чи. Үгүй би чамайг наадахыг хаяа өмсөөрэй гэж хэлсэн. Багцсан юм байвал хаяач ээ. Багцсан юм байвал хаяач ээ. Хааш өглөө тэгээ сандраал нойрондоо өмсөө явчих юм нэр ямар хэцүү юм бэ? Эртээд одоо яав? Тэр багцсан оймс момсыг тэгээд хайчлаад түрий болгоод өмсгчих юм нэр ямар зовлонтой юм бэ? Бас яасан? Тэр оймсыг чи өмсөөд даргын санаандгүй яваад орчихсон шүү дээ. Тэгээ хойморт нь харсан чи тал оймстой хүн сууж сандарсандаа хивсэн доогуур нь хийцэн чи хүүхэд нь ирээд улам ажиад нүдний булаа, нүдний булаа. Шившиг болсон шүү дээ. Чи оймсны түрүү өмссөн юм уу дараа асууна гөөгөө миний ноосон өмд доош унжаад зун ноосон өмдтэй явлаа гээд нүдний бол Ундрмаа юм хэмнэж болно хэмнэж болно би үгүйсгэхгүй заа юу. Үгүй чи тэгж байж л амьд суугаад байгаа. Тэглээ гэсэн. Үгүй чи одоо зас орох гэж ш. Тэр аятайгаа ороол таваад өгөөрэй. Байгаа штэ чамд хөө. Байгаа гэд ноднин чи одеял тайрж өгөө үсттэй чи. Тэр одеялны тэр өөчий чинь зүүгээд боловсон хүчин гэдэг очиж чи тэдний гурван хороо тэр одеялаар хуччихсан байна. Санаандгүй болтоотойгоо тавьсан байж чи ээж чинь тэр одеялыг аваад үгүй энэ одоо одеял хэн тайрчваа гэд. Бөө хэрүүл тэр айлд. Би ямар миний ороолтой гэлтэй юм шүү дээ. Хайрын одеял, хайрын одеял гэж суугаад. Тэгээ гарахдаа тэгсэн шүү дээ. Хаяад явах вэ надаа өгч гэсэн шүү дээ. Яана Ундрмаа бас хэмнэж болно. Найз нь шившиг болоод байна шүү дээ. Чи ойлгож гин үү? Одоо би хэлтсийн дарга боллоо. Аа? Хүмүүс одоо өвөл болж байна. Хүмүүс юу өмсөж байна? Булаг, үнэг, андаатар, одоо хярс, тарвага. Аа? Тэгээ чи ноднин ялаа нэг мөн нохой ирсэн малгай аваад өгсөн. Тэгэл ажлаас гарахаар тэр одоо эм нохой байсан юм уу? Нэг эр нохой хүлээж байдаг ингээд. Хөөрхий авгай нь байсан юм уу яасан тэгэл тойроод улайд явна, тойроод улайд явна. Зовлонтой тэгээ би буланд очиод юм үнэртүүлдэг шүү дээ. Аа одоо өнгөрсөн амьдрал, өнгөрсөн амьдрал. Үнэхээр өрөвдмөөрөө хөөрхий. Яана. Тэгээ хүн таараа тэгдэг шүү дээ. Боёо яаж яваа юм бэ гэхэд нохоогоо салхилуулаад та. Тэр нохоо бүр юм дэлмэрсэн нохоо юм. Хөөрхий амьтан нэрээ. Чи Ундрмаа учиртай бай даа. Энэ өвөл нөгөөдөг чинь эртээд гудамжинд толгой руу харчаад яваад өгч илээ. Тэгээ энэ өвөл аягүй дахиад тэр хүлээж штэ аягүй. Чи учиртай бай заа юу. За ойлголоо. Ёо ёо чамд нэг ингэ хүн хэлгээс нааш аа цаас чичгээс нааш гэж үг байдаг штэ тийм биз дээ. Одоо чи өнөөдөр харал та би энэ зун яв. Би 42 өмсдөг. Одоо би 38 руу хөлөө хийцэн байж штэ. Хөлөө бүр ингээд атгаад ингээд хумайц хийцэн биш. Ойлгож байна Ундраа? Чи учиртай амьдрын хоёулаа. Хэмнэж болно, хэмнэж болно. За юу. Тэгэл одоо нэг сандал аваад өгч болно. Багцсан гутлыг хөөрхөн хээ гаргаад хайчлаад сандал болгочих юм. Тэгээ эртээ дэлгүүр зогсож чи хажуу талд яг нөгөө нэг ориг гутал нь ирээ зогссон ш. Яана. Нэг залуу өмсцөн. За. Тэгэл миний мөө нөгөө гар хийцний сандал руу хараалах. Өөрийнхөөгөө хараалах. Тэр нь би тэгсэн өөш өгшөө адилхан үйлдвэрийн сандал гэсэн. Ээ нүдний булаа. Чи учиртай байл да Ундраа би үгүйсгэхгүй штэ. Хэмнэ хэмнэ. Тэгтээ бас учиртай хэмнэ. Ай ай ай. За тэр яг чи яаж ийн гинэ? Яг одоо Баянгол зочид буудлын 210 тоотод уулзмаар байна. Мач. Ой, ой, Ундраа! За болоо яана. Юу одоо? Дарга намайг дуудаж. Байгууллага дээр нөө нэг манайд аудит шалгалт ирж байна гэнэ. Нөө бичиг баримт шалгаж байна гэнэ. Яана, би сая хэлсэн. Гэртээ нэг өдөр амаръя гэж хэлэхгүй юу? Тэг чи тэгж чи одоо шагнал урамшуулал болохоор чи очих юм аа. Одоо ингээл шалгалт ирэхээр би байх юм аа гэж айгүй ундууцж байна. Явахаас та одоо найз. Одоо яана. Байна уу? Дарга би гэртээ амар тэр нөө цепний түлхүүр юунд байгаа штэ. Миний шүүгээ те хоёр за ойлголоо. Эрүүл ир болиул боль тэр чигээрээ яв гэж байна. За би явхаас аль Ундраа үнсээ нам үнсэн тооцож байгаа. Яана ямар аймар үнэмшилтэй худлаа утсаар ярьж марж байгаа гинэ. Бүр баталгаатай араанд нь хийчээ гардаг байж тээ. За чи гайгүй. Өрөөндөө ороод хувцаа тайлаад орондоо ороод хүлээж байна уу? За Баянголж очт боллоо. Сонин л байдаг юм байна. За барьж авч байгаад энэ одоо хэн юм бэ? Манайх ч одоо 51 48 эмэгтэй хоёрхан эрэгтэй энэ нэр хэн юм бэ? За гайгүй аа. Орондоо ороод байж байгаарай гинэ чи. Орондоо орж байгаа чамайг нэг сайн барьж авна. За пиджакаа тайлчгаар айгуур дараа нь дарга тал цамцтай байсан гэж шившиг болгоно. Больё зүгээр. За барьж авч байгаад нэг. Эй нэр яаж барьж авах болоо эднийг аа? Хэн байх болоо хамгийн гол нь аа? Аймар барина. А? Чи чи ай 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 ай. яа өнгөлцөг нь хагарна. Ингэж ай Нэш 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 яа яаж барих болоо. Барьж авч байгаа чамайг нэг гайгүй бусдад нь сургамжтай. Аа? Гайгүй дээ. Ингэж цалин цагаагаа нэмүүлэхгүй шүү. Үдэ маялаа гарэ. Сайн байна уу? Оо сайн байна уу гэж дээ. Нөө юу? Нөө цепний түлхүүрний асуудал уу? Э яа Ундраа үхлээ. Э би яг үхнэ Ундраа. Ундраа би яг үхэх гэж штэ сая. Энэ Баянголын гадаа явж чи дээд доод даралтаа ойртоод яг харвах гэж штэ. Тэг чи яг хүрлээ авчираад энд гэртүүлчихдэг. Яа Ундраа би үхлээ. Ундраа хүний амьдрал ямар аймар хурдан юм бэ ёо. Ундраа чи нэг хүний.